За сайн байцгаана уу? Бид аквариум загасчд блогийн маань зөвлөгөө болон та бүхэндээ хүрэх гэж байна. За энэ удаагийн зөвлөгөө болон болохоор найзууд аквариумын загас сонирхчдын клуб болон дэлгүүр дээрээс биш Night Fish Store дээрээс та бүхэндээ хүрч байна. Сая анзаарсан баг манай дэлг маань ийм дэлгүүр нээсэн дэлг мөнхөө хоёр маань тийм тэгээд энийг нээхэд бэлтгэл ажил маш их байсан учраас бас нөгөө дэлгийн зав маа болохгүй байсаар угаад нэлээд удчлаа. Одоо тэгээд та бүхэндээ видеого тийм дугаарудаа таслахгүй хүрэх болно. Тийм. За тэгээд энэ удаагийн дугаараар айгүй сонирхолтой бүгэд маш их хэрэгтэй. Сонирхолтойгоос гадна маш их хэрэгтэй тийм юм битээр одоо та бүхэндээ хүргэе гэж бодлоо тийм. За энэ маань болохоор ариутгал. Яг юу ариутгах гэж байгаа мэ гэж бас нөгөө шинэ хүмүүс бодож иж магадгүй. Ингэдгийм байна. Одоо нэг аквариумд өвчин гараад тэр аквариумд дүрж байгаа хэрэглэл хэрэгсэл тэр аквариум байгаа бас нөгөө хэрэглэл хэрэгсэл те өөр аквариум чилжиж ороход тэрнээс өвчин дамжих халдвар дамжих магадлал өндөр байдаг. Тэр нь гаднаас орж байгаа юм бол хөвчлэн шүүлтүр ордог. Тэгээ өвчин аквариум руу шүүлтүр хийгээд өөр аквариум руу ихэд тэр нөгөө өвчтэй аквариумны өвчин ирүүл байгаа загаснуудад халдах маш их эрсдэлтэй байдаг. Тийм учраас тэр өвчин гарсан үед хэрхэн тэр шүүлтүрүүдэд сэргээх үү? Тийм. Гэдэг та дээр зөвлөгөө. Одоо ариутгал. Та бүхэнд хүргэж байна. За тэгээд манай дугаарыг дуустал үзээрэй. Энэ бол та бүхэнд бол маш хэрэгтэй бөгөөд сонирхолтой байх болно. Одоо маркетсаар хэрхэн ариутгах усаа бэлтгэх талаар зөвлөгөөг та бүхэнд хүргэе. За энэ бэлэн одоо загасны дэлгүүр зарагддаг маркетс байж болно. За аптекуудад байдаг бас маркетс бас байгаа. За энэний хувьд болохоор бид нар хувьд усаа бэлдсэн байгаа. Усны хэмжээ маань бол ерөнхийдөө шүүлтүр маань яг аквариум дүрэгдэх хэсэг маань бүрэн далд орохоор хэмжээний ус бэлдсэн байж байгаа. За энэ бүтээгдэхүүнийг болохоор нэг тагийг энэ усанд хийхэд хэмжээ нь болно. Тэгээ энэ нөгөө нэг юу үлдээ одоо нөгөө яг имчилгээнд зориулж байгаа бол яг доос гэж байгаа. На битэр зүгээр ариутгал хийж байгаа учраас нэгэн нөгөө тий дэлгэр. Тий. А их хэмжээд хийж байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр яг тэр энэ шууд нөгөө аквариумд орохгүй учраас битэр тэгж хэрэглэж байгаа. За энэ тагаар. За маргинц маань юм. За ерөнхийдөө бол маргинц зүгээр ямар үүрэгтэй гэхээр шархыг бас нэг түлдэг тийм ээ. Тийм бодис байдаг учраас энэ хэмжээгээр ингээд энэ усанд яа. За я одоо ингэ сайн утгахаар яг маргинсний өнгөнө гарч ирнэ. За шүүлтүрээр утгач. Энэ нөгөө загсан зориулсан маргинс учраас нэг айхтар нөгөө яг нөгөө эмнэлгийн маргинч чиг юу байхгүй. Гэтэл жоохон болж байгаа тий. За ингэ сайн орно. Хүрэн ягаан мөнгө гарч эхэлж байгаа биз? Гарч эхэлж байна. За ер нь бол ингээд аквариумын шүүлтүрүүдэд ингээд маргинстаа байлгаад хонуулчих нь. За ер нь загас шүүгээд шүүснийхаа дараа маргинстаа усандаа байнга хийгээд ариутгах гинэ гэсэн. Энэ нэг талаараа одоо бид нар үгсэн загсаа ч юм уу тийм ээ нэг шүүлтүрээр шүүдэг. Энэ аквариумын загсыг шүүгээд энэ аквариумын загсыг шүүгээд энэ хооронд өвчин тарах магадлал маш өндөр байдаг. Эрсдлийг агуулж байгаа тийм ээ. Тэр эрсдлийг. За одоо маргинцын өнгө маань орж эхэлж. За эмчилгээний журмаар бас зарим тохиолдолд маргинцыг хэрэглэн. Гэхдээ бол ийм хүн одоо ягаан болсон ягаан тийм ээ. Зөвхөн одоо усны өнгө туяа орох хэлбэрээр ч юм уу тийм ээ. Ялангуяа нөгөө алтны бохирийн өвчин гэж ярьдаг тийм ээ. Ил шарах байдаг. Тэр үед бол дөнгөж өнгө орох төдий тусдан найруулад тэгээ хийнэ. За хэдэн шүүлтүрүүдээ хийгээд авчихё. Дараг. Цара. Одоо ингээл хийцэн байхад бол ер нь бол өвчин дарах магадлал айгүй бага байдаг. Эрсдлийг боруулж. Тий, бас өөр бас UV гэрлэр. UV light. UV light.
Тий, одоо удахгүй та бүхэнд юбил айтар хэрхэн бас ариутгаж болохыг зааж өгье. За тэгээд сая та бүхэнд нөгөө Марксны тухай дэлгэн манд хүргэлээ. Одоо энэ болохоор юбил айт. Юбил айтыг юунд ашигладаг гэхээр бас нөгөө өвчин гарсан тохиолдолд бас нөгөө шүүлтэр мөлтөр ариутгахад би бол ашиглах айгүй дуртай байдаг энийг. Дээрээс нь ашигтай болон ашиггүй бактерийг устдаг наа. Ер аквариум дотор шууд ил хийж болохгүй шүү. Аквариум дотор бол ерөөсөө хийж болохгүй. Энийг бол зөвхөн нэг фильтрийн мэлтрийнхаа одоо нэг юу вэ штэ? Самп. Самп бол нэг механик фильтр талдаа юу нэг биологийн фильтр талд хийвэл бас болохгүй гэсэн үг. Ашигтай болон ашиггүй бактери бүдээр устдаг. Тэгээд сампанд ямар нэгэн цэвэрлэгээр аквариум дотор хийх юм бол энийг ерөөсөө удаан асааж болтгоо. 30 минут асаагаад унтраагаад өдөртөө 3 удаа асаачхад ерөнхийдөө бараг болчдөг. Өөрөө үүсдэг чинь. Өөрөө үүсдэгчдэг. За тэгээд энийг болохоор их одоо та бүхэндээ хэрхэн яаж ариутгал хийхээ та бүхэндээ сонирхуулъя. За ингээд энийг задлчлаа. Одоо энэ UV light бол ийм байдаг. Одоо энэ чинь ингээд синхэр туяатай гэрэл басдаг. За тэгээд энэ Е-гийн энэ юм болохоор бас энэ давхар юм хамгаалтны хамгаалт ирнэ. Тэ ариутгагч. Ариутга. Тит яган туя. Тит яган туя учраас тийм хамгаалттай. Чупа цаа энэ нэг хийгээд өчнө. Энэ нэг гэдэг ахна гэж байна шүү дээ. Энийг бол ингээд оруулна. За ийм байна. Е брэнд гэдэг шиг. За энэ ингээд энэ дотор ингээд наагаад өчн одоо энэ бол нөгөө ариутгал хийж байгаа учраас нэг айхтар яг шаардлага багхгүй. Зя сая. Ингээд тавиад өчтдэг. Энэ бас хөдөлгөөнтэй байвал зүгээр ойр ойрох бас хутгач юм зүгээр. За ашигтай бактери маань өмнөх дугаартаа бид хоёр оруулсан тийм ээ. Ашигтай бактерийн талаар. За хөдөлгөөнтэй бол ашиггүй бактери, ашигтай бактери нь өөрөө хөдөлгөөнгүй юмны гадаргуу дээр колоничилж амьдардаг аа. За ингэж UV light руу жоохон ойртуулад ингэ тавьчихдаг. За энэ бол тэгээ мэдээж дээрэс нь би бол таг тавьчихдаг. Тэгээд хүний биед бол ямар ч сөрөг нөлөө байхгүй. Энэ хол байгаа учраас. За одоо ингэсэн тохиолдолд бол та бүхний аквариум нэг аквариумд өвчин гарсан байлаа гэхэд дараагийн аквариумд халдах эрсдэл бол маш бага болж байгаа. Ер нь баг ер нь UV light ч юм уу маргал байхд бол баг халдахгүй дээ. Тэг чилж болно те. За. За тэгээд нөө аквариумд өвчин гарсан үед хэрхэн яаж ариутгах талаар та бүхэндээ минь очихын видео битээр зөвлөгөө болондаа хүргэж байна. Орлоо. Багхан ч гэсэн та бүхэн тусдэм болох баха гэж найдаж байна. Тэгээ энэхүү видеог нөгөө бэлтгэх болсон битээрийн бэлтгэх болсон шалтгаан одоо юу гэдгийг ирсэн хүмүүс битээр дээр хүмүүс ирээд энэ нэг өвчин ингээд энэ аквариум өвдсөн байсан чинь ингээд энэ нөгөө аквариумдаас өвдлөө ингээд тэглээ гэд айгүй юм ярьдаг те. Тэгэхээр битээр тэр хүмүүс тэр болгонд нь за ингээд шүүлтүр мөлтөр бүх юмас ингээд өвчин дамжиж болдгийн шүү гэдэг зөвлөгөө өгч жагод ер нь яагаад энийг бид оруулахгүй болохгүй гэж гэсэн үгнээс энэхүү видеог оруулалаа. Тэгээ та бүхэнд маш их хэрэг болох ба. Мөн дээрэс нь нөгөө цагаан уут гарлаа гэд ганцхан грам төл гэж яхаар UV light. UV light-ыг бас асааж болно. Тэгээ одоо дараа битээр бас UV light-ыг хэрхэн хаана байрлуулдаг юм бэ? Яаж байрлуулдаг юм бэ гэд бүр нарийн ширээ юм битээр бас бэлдэж хүргэе гэсэн бодол төрж байна. За тэгээд Урага. Монголын аквариумын загас сонирхогчд маш олон болох болох ба. Манай суугт сабскрайб, дан танжээг хүмүүс нь бүгдээрээ сабскрайб дараараа. Тэгээ үтсэн хүмүүс нь ганцхан тавьж дараад лайкнуудаа бүгдээрээ дарцгаараа YouTube сууг дээр. За тэгээд дараагийн зөвлөгөө болон зочны болонгаараа уулзтлаа. Түр баяртай. Thank you.